Монгол Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, Батлан улсаа танаа би үрдэн жагсан ангилагч хурлаа ашигла. Жанжин штабын ордогчдоор хошууч генерал Бадан Базар Монгол улс халдварын сонсогч спорт бүрэн эрхтэй элчин сайхан жанжин штабын удирдлагч Nuudelchin zaan хамтарсан сургууль. Mongolian army personnel who is going to participate in the nomadic elephant. Major General State and Public Administration of Ministry of Defense. Монгол энэтхийн ард түмний найрсаг харилцаа олон мянган жилийн түүхтэй бөгөөд Монгол улс specialized vocational training, joint exercises and cyber security. 2004 оноос эхлэн амжилттай зохион байгуулж ирсэн бөгөөд энэ удаагийн сургуулийг энэхүү улсад I'd like to take this opportunity to get to Mongolia and his staff in November. Extraordinary and plenipotentiary of the Republic of India to Mongolia. Officers and other supporting staff from the Ministry of Defense of Mongolia Defense to bid farewell to the young soldiers and officers. That was held in December 2016 in Delhi would be fully implemented in За энэ удаагийн одоо нүүдэлчин заан сургалт бол энтх улсад зохион байгуулагдана. За мэдээж одоо санхүү зардал хөрөнгө нэлээд шаарддаг учраас энэ бэрхшээл бас бидэнд байдаг. Тэгвэл энэ удаагийн одоо сургалтын хөрөнгө санхүү зардлын асуудлыг бүгд найрамдах энтх улсын батлан хамгаалах яам одоо бүрэн хариуцж байгаа. Тэгээд энэ одоо сайхан нааштай ийм боломжийг бий болгоход бол бүгд найрамдах энтх улсаас Монгол улсад суугаа энтх улсын элчин сайдын яам ялангуяа одоо архивсэг ноён элчин сайд Сурэш Багоого одоо маш их анхаарал тавьж энэ ажлыг одоо бүтээж өгсөн явдалд манай батлан хамгаалах яам зэвсдгүүчин энэ одоо нэр хүндтэй сургалтанд оролцохоор одоо шалгарсан бие бүрэлдэхүүн зэрэг дайчдвал сэтгэл өндөр байгаа. Тэгээд энэ удаагийн одоо энэ хамтарсан сургалт бол цагаагаарын тийм өвөрмөц өөр одоо тийм нөхцөлд нэлээд хүндрүүлсэн ийм нөхцөлд бол одоо тусгай хүчний бэлтгэл сургалтыг явуулдаг ийм одоо онцлог байдаг. Тэгээ энэ онцлогийн дагуу одоо энтх улс зохион байгуулж байгаа энэ сургалт бол маш халуун нөхцөлд цагаагаарын ийм хүндрүүлсэн нөхцөл одоо хамтарсан сургалт явуулна. Энэ чинээгээрээ одоо хоёр орны тусгай хүчний цэрэг дайчдын бэлтгэл ур чадвар чадвах одоо нэмэгдэхэд бол асар их чухал ач холбогдолтой. Well, you know, in the last 10 years, our bilateral cooperation in the field of defense has been intensified. Сүүлийн 10 жил манай хоёр орны хоорондын дипломат энэ хамтын ажиллагаа бол батлан хамгаалахын салбарт өргөжиж бэхжиж ирлээ. However, these kind of joint military exercises have been launched, I think, 2 years ago, since our Prime Minister, Mr. Modi's visit to Mongolia. Энэ хоёр талын ийм цэргийн хэлхээ харилцаа бол энтхийн ерөнхий сайд Монгол улсад 2015 оны 5 сард айлчснаас хойш 2 жилдээ болж байна гэж би ойлгож байна. Well, Indian armed forces have been regularly participating in other multilateral or international military exercises, conquest, regularly. Тэгээ хааны ирэлт гэх шиг одоо ийм олон талт хамтын ажиллагаанд энтхийн батлан хамгаалах яамны хүч төлөөлөгч зэргийн бүрэлдэхүүн бол байнга оролцож ирсэн. And we are glad today to have the large Mongolian contingent of soldiers and officers going to India in a week's time to participate in the next joint exercises called Nomadic Elephant 2017 in India. Тэгээ энтэгт болох гэж байгаа Nuudelchin zaan хэмээх энэ одоо яг 1-7 хоногийн
дотор явах гэж байна. Тиймэрхүү арга хэмжээнд Монголын ийм олон тооны цэргийн бие бүрэлдэхүүн оролцож байгаад бол бид үнэхээр баяртай байна. As His Excellency the Minister of Defence has mentioned in his interview that these kind of exercises will definitely to improve the capability of the armed forces to fulfill or to carry out their duty, soldiers' duty, in a very difficult climatic conditions, heat, dust, and other kind of conditions. Батлан хамгаалгын сайд эрхэм сагнарын Бат Эрдэнэний хэлсэнчлэн энэ одоо энэ хүү цэргийн үйл ажиллагаа бол байгаль цагуурын маш өндөр хүн нөхцөлд явагдана. Халуун, шороо, тоос шороо гэх мэт энэ арга хэмжээ бол хоёр орны цэргийн одоо албан хаагчдын өөрийн одоо үүргээ нэр төртөй биелүүлэхэд энэ их чухал ашиглалтаа одоо сургуульд болно гэж итгэж байна. And these kind of exercises will also help to improve the combat capability, combat ability of the soldiers. In fact, not only Mongolian soldiers, but also the Indian soldiers. Энэ маягийн одоо ийм сургуулилт одоо болвол хоёр орн зөвхөн энтгэж хэдэггүй Монголын батлан хамгаалах бэр бүрэлдэхүүний байлдах ур чадвар одоо өөргөө гүйцэтгэх нь би ур чадварыг нь бол сайжруулах нэг чухал ашиглагтай болно. And top of that, or more than that, this kind of interaction will help us in promoting our relations, our bilateral relations in the years to come. Энэ маягийн ийм бидний хоорондын хамтын ажиллагаа бол ирээдүйд ирэх олон жилийн турш манай хоёр орны хамтын ажиллагааг улам бэхжүүлэн хөгжүүлэхэд чухал хуудас болж орно гэдэгт итгэлтэй байна.